Оршуу эсэршүү үндэсний шоу. Олны гайшруулах онцгой содон чадварууд. Урлагийн бүх төрлөөр өрсөлдөх авиас ур чадвар. Бүтээлч сэтгэлгээ. Олон талт мэдрэмжийг сорох оршуу эсэршүү үндэсний шоу эхэллээ. Авиаслык оролцогчид илэм, акробат, уран нугаралт, циркийн бүх төрөл, эстрад, дуу мужиг, хөгжмийн өсгөлүүд, ардын язгууур болон сонгодог урлаг, театр, комеди урлаг, уран сэтгэмж, зохиомж, гоц содон, онцгой ур чадваруудаар ганцаарчилсан болон хамтын үзүүлбэрээр өрсөлдөж, шоуны цорын ганц ялагч, 100 сая үнэтэй Isle House-ийн эзэн болно. Оршуу? Эс оршуу үндэсний шоуны бүртгэл үргэлж хийсэн. Утас 99.8 57.44 93.26 25.24 Оршуу эс оршуу үндэсний шоу.